Ja, нөгөө ярьснаар дээ. Аа. Хоёлаа хоёслол Монгол төрх юм уу? За, 1 2 3. Э. Сайн. Тэр уучлаарай. Хаан цогцсон байна. Шонно. Оо, тийм энэ чи их арай гайгүй. За, арай отой. Химжээ згаад орж ирээ. Энийг гоё юм байна. За, тийм үү. Аа. Я не могу это делать.